Гал үндэстэн холбоо байгаль орчны төлөөх хуульчдын холбоо, Бүх Монгол төрийн бас байгууллага зэрэг иргэний нийгмийн байгууллагуудын төлөөллөд өчигдөр төрийн ордны гадаа жагсаал зохион байгууллаа. Учир нь Францын Арамай компани аюулгүй байдал гадаад болохын байнгын хорооны дарга тавлаж, уран олборлох асуудлаар ярилцах болсон ийхүү эсэргүүцэл илэрхийлсэн байна. Иргэний эрхийн зөрчигдөж хилмигдсэн гишүүдэд хамгаалах санаачлах сэдвт уулз тусгаар төлөөллийн ордны баг тахимд боллоо. Үзэл бодол намар ялгуурлан иргэдийн эрх шиг хөндөх явдал ийхүү их байгаад уулзалт оролцсон төлөөлөгч донтолж байсан байна. Тиймээс Монгол ордын намын зүгээс эдгээр иргэн гишүүд дэмжигчтэй хамгаалж ажиллана гэдгээр мэдгдсэн байна. Улсын хурлын гишүүн Батчимиг нарын гишүүд хэвлийн иргэчлөөний тухай хуулийн төслийг дахин боловсруулан улсын хурлд өргөн барьхаар болжээ. Өнгөрсөн онд Монголын ерөнхийлөгч Илмүү Дарж хэвлийн иргэчлөөний тухай хуулийн төслийг улсын хурлд өргөн барьсан ч хилцүүлгийн явцад улсын хурлын гишүүд мэдэгдэл хийж, хэвлэл мэдээллийн байгууллагын эзэнтийн зүгээс тодорхой эсэргүүцэл төвлөрүүлж байсан учраас ийхүү хууль санаачлагч нь хуулийг эргүүлэн татсан билээ. Бизнес эрхлэгчдийн аюулгүй байдлыг хангах холбооноос харилцаа холбооны зохицуулах хорооны буруутай үйл ажиллагаанаас олж хохирсан үүрэг холбооны тавтай дугаар эзэмшигчдийн эрхийг хамгаалах асуудлаар хэвлэлийн урал хийлээ. Учир нь бүхэл тавтай дугаараар эхэлдэг үүрэг холбооны хэрэглэгчдийн утасны дугаарыг 9169 дугаар руу шилжүүлж, ийхүү шилжүүлэхээс татгалцсан иргэдийн утасны ярих эрхийг хаасан байна. Гимсэн судлалын үндэсний төвийн даргын сонголт шалгаруулалтад 6 иргэн оролцсноос 1 нь ажлын байранд тэнцсэн байна. Ажлын байрны шаардлагыг ганцаар давсан Адиагийн мөнхтайм шалгалтанд 86.1 оноо авсан тул ийхүү сонголт шалгаруулалтанд тэнцэж, гимсэн судлалын үндэсний төвийн даргын албан тушаалд томилогдохоор болсон байна.